Манайхан юу амир хейт хийсэн юм бичиж тэлвэ. Би тийм аяар хэлээгүй шүү. Би бинийг хайрлараа залвч та. Клип дат, клип дат. Клип дат. Short, short. Би жоох мангарцсан юм аа. Sit down. Дахиад. Манай хүн юмтай. Оо энэ. За Kobe манайхаа. Аа, Kobe Mobin бол. За Ace. Ace is coming. Оо Kusta my man. Гэхдээ саяны бууталтуудыг эх мөндөд үзэж та бүхэн харсан болов уу? Айхалтай. Шарт тань үлдсэн. Сайн төрс бий жоо. Кара нэг нэг Бэтин. Яа. Чот ийсэн юм стата. Наа тийгч ярас аахгүй. Одоо ираас хутга ирсэн залуучуудаа. Кей хутгатай болсон. Одоохон би энийг дуусгачаад та нартай үзүүлээ. Ээ. За. Билүү залуусаа. Яй. Stat track huntsman knife marble fee. Яй, what? What? Яа, за одоо ирээ. Маш их баярлалаа. Би тэгээ бүр гайхаад сая нөгөө та нартай яаж явах та бүр гайхаад нэрээ бүр өгөөд байгаа юм уу гэд би бүр асуугаад надад нэрээ өгөөд байгаа юм уу гэдгсэн чи нэрээ ахаа танаатаа бүр ав гэд би танд өгч юм. Би солонгост үйдэн гэдэг чинь. За тэр ян зүрээр хэлэх нь яах вэ залуучууд? Ямар ч байсан одоо ирээ чанд маш их баярлалаа. За гэдэг мэдээж стрим дэмжиж ингэж тусалж байгаад болвол над яг үндэ бол хэлэх үг бол алга үндэ. Би одоо баг хүнээс ийм амар үнэтэй юм болоод ерөөсөө авч үзээгүй яг үндэ. Тэгээ одоо бүр ингэ сонь санагдаад байна. Яах ёстой гэж яг үндэ бол мэдэхгүй байна. Тэгээ ямар ч байсан одоораа маш их баярлалаа. А солонгос сурлаг гэсэн. Тэгээд энэ дэж хичээл сурлаг хөтөлмөрт нь бүгд амжилт хүсье.